Эргүүн нийслэлчэд гол бараатан амарч улмаар хайхранч болгоомжгүйсээ болоод дөрвөн хүн гол осолдсон байна. Ойрын өдрүүдэд үргэлжлэн орохор байгаа борооны улмаас томоохон гол мөрний усны түвшин олон жилийн дунджаас давсан учраас гол усны аюулаас сэрэмжлэх хэрэгтэй байна. Өнөөдрийн байдлаар томоохон гол мөрнүүдийн усны түвшин олон жилийн дунджаас 20-60 см-ээр даваад байгаа юм байна. Энэ сарын 6-7 8-ны өдрүүдэд бороо үргэлжлэн орох төлөвтэй байгаа. Үүний дараагаар дулаарч нар гарахаар усны түвшин одоо байгаагаас нэмэгдэх эрсдэлтэй. Энэ үед халуун нар гарлаа гэж гол ус бараадан амрах нэрээр усан тосолтоос сэрэмжлүүлж байна. Ялангуяа зуны үйлрэлт бол бага насны хүүхдийн сургуулийн сурагчдаас аливаа одоо эрсдэл осол өртөх тийм магадлал өндөр байдаг. Тийм учраас бага насны хүүхдүүдийг бас одоо хараа хэмжлэгээр гол ус руу явуулахгүй байх. За хүүхдүүд маань одоо голын эрэг дагуу тоглохгүй байх. Ялангуяа энэ тогтоол усанд одоо тууч тоглож байгаа осолдох тохиолдол хэжээд байдгаа гэдэг анхааруулмаар байна. Тэгээд онцгой айл ерхий газраас бол энэ жил бүр одоо 6 сарын 20-ныс эхлүүлээд энэ гол мөрнүүдийн дагуу завьт эргүүл. За цагдаагийн газартаа хамтраад бас энэ моциклтэй эргүүлгийг одоо зохион байгуулдаг. За энэ жил бас бороо өсөлттэй байгаатай холбогдуулаад 5 сарын 29-ныс эхлээд бол энэ завьт эргүүл гарч эхэлсэн байна. Өнөөдрийн байдлаар л гэхэд Хэрлэн голд осолдсон хүүг олоогүй байна. Багнуур дүүргийн онцгой байдлыг хэлдэс. Нийслэлийн онцгой байдлын газрын аврах ангийн эрен хаах, аврах салбарын албан хаагчид 3 хоногийн турш эрен хайж өнөөдөр эрлийн ажиллагааг зогсоогоод байгаа. 17 настай хүү олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр буюу энэ сарын 1-ний өдөр Багнуур дүүргийн 5 дугаар хорооны нутаг Улаан Эрэг гэдэг газар Хэрлэн голын усанд осолдсон. Энэ мэтээр зуны аагам халуун өдрүүд ирээгүй байхад эргэд сонор сэрэмжгүй дивчээргүйгээсээ болж усанд осолдож байгаа нь бусдад сэрэмжлүүлэг болж байна. Хүүхдийн амралт эхлэж байгаа энэ үед эцэг эхчүүд хараа хяналтаа сайжруулах, голын хор гараагүй, усны түвшин нэмэгдсэн энэ үед гол уснаас хол байхыг дахин анхааруулж байна.